Хамгийн түрүүнд төсвийн реформ хийх ёстой гэж тэр хэллээ. Яагад гэвэл орон нутагт юу хэрэгтэй юу хэрэггүйг тэд өөрсдөө шийддэг байх ёстой. Хідэн дарга нар алсаас тохиролцоод төсөв баталчихдаг өнөөдрийн арга зам бурууг шүүмжлэр ирсэн юм. Төсвөө төлөвлөдөг, боловсруулдаг, дараа нь үнэлдэг шатлал байхгүй байгаа нь бидний алдаа гэлээ. Тэгэхээр энд бид нар реформ хийхгүй бол болохгүй. А энийг бол ялангуяа тэр орон нутагтаа шийддэг баймаар байгаа. Тэгэхгүй бол одоо ингээд баахан төлөв ороод байгаа энд 76 хүн шийдэж ягаад хэрэлцэж байгаа шийтгэж штэ за бари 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 энэ темпэрээр бид нэр 90 хэд оноос явсаар гол өнөөдрийг хүлээ. Тэгэхээр энэ дээр яах аргагүй өөрчлөлт хийх хэрэгтэй. Дараагар нь мөнгөний бодлого реформ. Үн тогтворжуулах бодлогыг хэтэрхий удаан хугацааны бодлого болгосноос зах зээлээ эвдчихсэн гэж тэр оншилж байна. Үүнийг өөрчилж зах зээлийн жамаар нь явуулах ёстой гэж ерхий сайдын зөвлөгч болон бодож байна. Ханшаа буруу тогтоосноос компаниуд тендерт хүртэл орохоос айж байгааг тэр онцлсан юм. Одоо энэ өөрчлөлтийг хийх улс төрийн нөхцөл байдал байгаа юм. Энэ одоо бол яг ийм одоо Grand Coalition гэж нэртэй ийм бүгдээрээ хамтарсан юм зөвхөн газар байгуулж явах үед улс төрийн хувьд их хурл дээр хүртэл би өөний ойлголцсон. Улс их хурл дээр хүртэл дэмжлэг авах ийм улс төрийн орчин өнөөдөр бий болоод байна шүү дээ. Тэгэхээр энийг бид нэр ашиглаад ийм хитцүү хүнд байхаар арга хэмжээнүүдээ одоо хууль эрх зүйн хүрээнд ч тэр засгийн ийм төвшөнд бас засаглал гүйцэтгэлийн төвшин чиглэлээ гэсэн зоригтой авч хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Гуравдугаарт нь хууль эрх зүйн орчныг сайжруулж засаглалаа бас сайжруулах хэрэгтэй гэж тэр үзэж байна. Эдийн засгийн өнөөгийн хэцүү нөхцлөөс гарахын тулд бид юу хийх ёстой вэ? Засгийн газрын тэргуунд ямар зөвлөгөө өгөх вэ гэдэг асуулт нь тэр эдгээр хариултыг өглөө. Хитрхийн их төр засаг оролцож ийн хитрхийг зөвшөөрлөөр лицензээр гарын үсгээр за тэгээд өшөө бүртгэлээр за дээрэс нь торгуулаар сануулгаар за сүйдээ бүр хэрэг нээх маягаар ингээд засаг төр дарамтласаар байгаа нөгөө материалын салбар дээр ажиллах сонирхолтой компани бизнесмэнүүдийн чинь бүгдийн одоо хөөгд гаргаад байна шүү дээ. Энүүд бид нарт айгүй буруу байхгүй. Тийм болохоор чинь манад бид нарт энэ шин дээр хичнээн талах байна. Тэрийг л идэж шүү дээ. Энэ талах хэд хүмүүсөө хөөгд авах юм бол энэ дээр чинь гарах талахны тоглоом багасад байна шүү дээ. Тийм учраас тэр материалын салбар, бизнесийн салбар, хөрөнгө оруулалтын салбарын энэ засаглалыг айгүй таатай болох хэрэгтэй.